Үлчилсэн гэрээ хилцлийн үр дүнд ойтлохон гүний уурхаан олборлолт өчигдрөөс албан ёсоор эхэлсэн. Урт хугацааны том төсөл хэрэгжихдээ зэрэгцээ тухайн бус нутагт эрчим хүчний найдвартай их үүсвэр шаардлагатай болж байгаа юм. Тодруулбал 5-7 цахилгаан станцыг барих асуудал тэртээ 2013 онд яригдж техник эдийн засгийн үндэслэлийг баталж байсан ч өнөөдрийг болов хэрэгжээг байгаа. За тэгвэл энэхүү ойтлохон гүний уурхаан олборлолт эхлэхдээ зэрэгцээд 5-7 цахилгаан станцын тендер сонгон шалгаруулах ажлыг энэ жилдээ багтааж дуусгана гэж Хуульцаа дотоодрын сайт мэдээллээ. 5-7 цахилгаан станцын эхний буюу 2013 онд батлсан техник эдийн засгийн үндэслэлд 300 мегаваттын хүчин чадалтай байхаар төлөвлөж байсан юм. За ойтлогоон хөрөнгө оруулалтын грэнд 4 жилийн хугацаанд Монголоос ойтлогоо төсөл эрчим хүч авахар тусгасан залтж байна. Гэсэн ч энэхүү анхны батлагдсан тэзүүгээс хойш 10 жилийн хугацаа өнгөрөөд байхад 5-7 цахилгаан станц баригдаагүй өнөөдөр хүрээд байна. За тэгвэл цаасан дээр үлдсэн хэрхэн хэрэгжих нь тодорхойгүй байсан уг төсөл цаашаа явах вэ? Ойтлогоон эрчим хүчээр нийлүүлэх эн одоо үүргээ биелүүлэх дээр засгийн газар нэлээдгүй ажил хийлээ. За удахгүй одоо ойтлогоон энэ 5-7 цахилгаан станцын одоо тендер зарлагдаж бүтээн байгуулалтын ажил нь бол эхлэгдэж явах юм байна. Бид нар 1 кВт цагийг нь 9.2 9 доллар одоо 20 центер эрчим хүчийг доктортой худалдах юм гэрээгээ хэлсэн байгаа. Эрчим хүчний яамн дээр 5-7 цахилгаан станцыг барьж байгуулах чиглэлээр 2 удаа тендер зарлаад одоо аж ахуй нэгж байгуулгуу шалгараг байгаа. Одоо 3-р сонгон шалгуулалтын ажил дахин зарлцсан явж байгаа. Удахгүй одоо сонгон шалгуулалт хийгдэнэ гэсэн юм хүлээлт байгаа. Эрчим хүчний системийн асуудлыг энэтхэр шийдвэрлэн бид өмнөд бүсээ өөрсдөө эрчим хүчээр хангадаг болчих бол илүүд хэрэглээгээ экспортод гарах боломж бүрдэх юм. За мөн энэхүү аюултай холбоотой эрчим хүчний асуудал нэгдэлтээр шийдэгдэж яригдаж байгаа бол нөгөө талд татварын маргаан бидний дунд байсаар байгаа юм. Рио Тинтогийн талаас татварын маргааныг арбитрийн шүүхээр шийдвэрлүүлэх эсвэл маргаангүй эсхийг зөвшөөрөх саналыг тавьсан. Гэсэн ч манай татварын хувьд эцсийн дүгнэлтэн зөвхөн акт тавьснаар эцэслэгддэг нь өөрө учир дутагдaltaй байгааг сануллаа. Монгол улсын үндэсний татварын алба 12 одоо заалт өгөхөй татварын ийм маргаан акт тавьсан үүнтэй холбогдуулж татвар төлөгч аж ахуй нэгжийн хувьд татварын актыг эс зөвшөөрч маргаан үүсгээ явж байгаа. Тэгээ бид нар 8 сарын 12-ноос өмнө багтаж энэ маргааныхаа асуудлыг харилцан ойлголцоор шийднэ гэдэгт бид бүхэн итгэлтэй байгаа. Тэгээ бидний хувьд одоо бас тийм их цаг хугацаа үлдээг байгаа. Лондоны арбитрт маргаана эргэж харилцан ойлголцох юм боломжтой хугацааг 8 сарын 12 хүртэл өгсөн байгаа. Өнөөдрөөс 2 жилийн өмнөхөн бид Rio Tinto компанид 2.3 тэрбум долларын үртэй. За ирээдүйд үүсгэсэн 22 тэрбум долларын үрэг хэрхэх цаашлаад 2051 он хүртэл ойтлогоос ашиг хүртэхгүй байх нөхцөлтэй. За тэгвэл өнөөдрийн байдлаар үрийн асуудал бүрэн тэглэгдсэн, гүний уурхаан анхны олборлолт эхэлсэн, тэр хэрээрээ Монгол улсын эдийн засагт үзүүлэх эрэг нөлөө нэмэгдэхээр байгааг судлаач хэлж байна. Бүгдээрээ нэг алга ташаад баяр хүргье гэж бодчих.